Улсын хурлын Бат Эрдэнэ нарын өргөн барьсан энэ хуулийн төслийг үзэл урамтлын хувьд бол хилцгийг дэмжиж байгаа юм. Энэ бол цаг үе болсон ялангуяа энэ газар зүйн салбар дамжиж жижиг дунд бизнес эрхлэх, орлогоо нэмэгдүүлэх түнчлэн энэ хөршний бохирдол агаарл цөлжилтэй саналах ч гэсэн энэ тодорхой хэмжээний үр дүнгөө өгсөн ийм цаг үе болсон хууль гэж ойлгож байгаа. Ийм учраас би энэг бол тийш байгаа. Гэхдээ энэ дээр бол бас энэ хилцүүлгийн явцад түрүүн тогтох төсвөрөн гишүүн хэлсэн тогтох төсвөрөн гишүүнтэй санал нэг байгаа. Өөрөх гэдэг үгийг зайлшгүй оруулах ёстой. Тэрнээс биш нэг ам бүлтэй л нэг га авахд таван ам бүлтэй л таван га авнаал гэх юм бол энэ ч асуудал үүснэ. Хоёр дугаартай нь хашаал нь хашаалахгүй гэдэг асуудлыг энэ хуулинд ингэж зааж өгсөн үр дүн бас их буруу зүйл бас харагдаж болчихгүй байгаа шүү. Өнөөдөр үнэхээр тэр малчид өвөлжөө хаврын дэргэд хүнсний болон бусад ургамал тижэл тарих гэж байгаа бол хашаалахгүй бол яаж энэ ургамал тижэл хамгаалах юм? Энэ бол болохгүй байхгүй асуудал шүү дээ. Өнөөдөр тэрнийг шалж болохгүй гэдэг тэр чинь нөгөө газар тариалан хүнс ногоо малын тижэл тарих боломж байхгүй шүү дээ. Ийм учраас тэр хашаал нь хашаалахгүй гэдэг юм тавьж болохгүй, хашаалах ёстой гэдэг ийм боломжийг энэ хуулиар нээж өгөх ёстой шүү гэдэг ийм байр суурьтай байна. А дээр нь бол одоо ингээд энэ Монгол улсын хэмжээнд энэ хууль чинь мөрөгдөх ёстой. Монгол улсын хэмжээнд хэрэгжих ёстой. За үйлчээ хаврчаагүй ийм иргэд энэ газар эзэмших ийм хүсэлт гаргуул яах вэ гэдэг энэ шийдлийг энэ хууль тогтоогчид хуулийн төсөл өргөн барьсан хүмүүс ямар ойлголттой байна аа? Энэ талаар нэг хариулт авъя л гэсэн ийм одоо бодолтой байна. За. За. Ажлын хэсгийн гишүүдээс бас хариулж болно. Гэтэ яг энэ хуулийн төслийн хувьд бас хэд хэдэн төслүүдээс бас ялгаатай гэдэг нь бас хэлэхгүй болохгүй юм шиг байна. За энэ Бат Эрдэнэ нарын таван гишүүний санаачилсан энэ хуулийн төсөл бол ерөөсөө малчдад өвлжөө хаврчандаа 1.5 га газарт за өвлжөө хаврчанаас 200 м хараад дээрсийн дотор жимс жимсгэн хүнсний ногоо за